Асуулт авахгүй санал хэлгэсэн. Энэ одоо энэ Монгол Ардын намад улсын хурал дээр олонх байна. За бүхэл юмд одоо засгийн эрх барьж байна. Одоо эрх мэдэл нь их багддаг юм шиг байгаа юм аа. Тэгээд одоо тэгээд тэр нэг цэцгээд байгуулах чинь харин аль болохоор одоо олон ургалж үзэл. За тэгэл олон одоо намын угшил одоо тэнд бол нам бус л байгаа. Тэгтээ намын угшилч гэдэг юм уу? Ийм зүйл байж ээж энэ хууль тогтоомж энэ бүх зүйл чинь шудраг болно шүү дээ. Тэгээ энэ заалан шудрагаас яриад байдаг хэрнээ дандаа гаргаж байгаа шийдвэрүүд нь шудраг бас. Би мэдчихээн нанзад орж өөрөө өргөдлөө өхөөсөө илүү үгүйсэ. Тэгэхээр ингээд хуучин одоо юу гэдгээ арчилсан намын угшилтай гэсэн хүмүүсийг болохоор ингээд өргөдлийн хүчээр өгүүлээд байдаг. А тэгчээд Монгол Ардын намын угшилтай хүмүүсийн болохоор одоо нөгөө тэтгэврийн нас мас нь болцсон бүхэл юм ингээд одоо чөлөөлөх боломж байхад ерөөсөж чөлөөлдгөө. Тэгэхээр эн чинь өөрөө зөвхөн нийгэм шудрагс байдлыг л харуулж байгаа байхгүй юу? Тийм учраас энэ дээр та нар ингээд юм их одоо хитрхээр бялуурхаараа ер нь болдгоо шүү гэдгийг бас би зөвхөн дэд даргын хувьд хэлчихье. Тийм учраас дараа бол зүгээр одоо яг тэ нөгөө өөр өргөдлөө өгсөн гинлээ гэд энэ хүүхэд хурж байгаа юм шиг ийм зүйлээ одоо болох хэрэгтэй. Ер нь ирэх барьж байгаа намынхаа ингээ хитрхи юмд нэг хүч төрсэн. Тэгээ га сүүлийн үеийн тэр гаргаж байгаа шийдвэрүүд дээр ч гэсэн хар дандаа улс төрийн захиалгаар ингэж ажиллаж болохгүй штэ. Бид нар энэ үр хүүхэдтэй хойч үедээ шудраг нийгмийг үлдээл гэж ажиллаж байгаа. Тийм учраас энэ дээр бол одоо цаашдаа ингэж их нэг юм дарангуйлдаг, ингэж их хүч төрдөг, ингэж их намын харьяалалар нь өргөдлийн өгүүлдэг энэ байдлаа одоо ер нь болиочэйл гэж хэлмээр байна. Та нарт бол эрх мэдэл багтаагүй, та нар их бол ихтж байгаа. А та нар харин Монгол Ардын нам мөрийн хөтөлбөрөө бол дийлэнхийн биелүүлээгүй л байгаа шүү дээ. Өнөөдөр ард түмний амьдрал ямар байгаа лээ. Ийм зүйлүүд дээр л ажил та. Тэгээл дандаа нэг албан тушаалын хойноос хөөцөлдсөн. Гэхдээ тэгээ тэнд нэг тийм арчилсан үзэл бодолтой хуучин арчилсан намын гишүүн байсан хүн байхаар ер нь яах гээд яагаад байдгийг. Бусад тэр герман соёлтой орнууд чинь тэр хууль зүйн сайд нь батлан хамгаалахаа сайд нь дандаа сөрөг хүчний хүмүүсээ зориу тавьдаг юм байл шүү. Тэгээ нэг ийм гачин арга энэ тараас ер нь болох хэрэгтэй шүү та нарт.